Мөн үү? Тийм. Зүүн хэсэг рүү, хэсгийн нэр нь лапароскопик холецистэктоми. Зөв. Зөв талбай юу? Зөв талбай. Мэдэслэлийн тооны төхөөрөмж шалгасан уу? Тийм. За, харшиж байгаа юу? Мэдэслэлийн багийн гишүүд бүрэн мэдээгүй гүйжүүлэх ёсоороо мэс засал 9:45-аас эхэллээ. За. За, харилцаа. За, сая манай Анхбаяр эмчид хоёр цөсний хүйлийн чулуутай өвчтөнд цөсний хүүлийг дурангаар авах мэс засал амжилттай хийгээд гарч ирлээ. Өвчтөний биеийн байдал тогтвортой, одоо дажгүй сайхан байна. А манай цонхтой эмнэлэгт цөсний хүүлийг дурангаар авах мэс засал бол тогтмол хийгддэг мэс заслуудын нэг байна. Бид нар ерөнхийдөө бол одоо сүүлийн 15 жилийн дотор одоо цөсний хүүлийг нээлттэй авах мэс засал бараг хийгдсэнгүй. Ерөнхийдөө нийтээс энэ төрлийн мэс заслыг бараг 80 90% нь бид нар бол одоо дурангаар гаргадаг.